Би та нарт өнөөдөр хэрхэн сарнай зурахыг зааж өгнө. За би та нарт одоо хэрхэн бүдэгч зурахыг зааж өгнө. Эхлээд зүг зугаад За ингэж харагдана. Ингээд За дараа нь ингэх болно гаравч. Дараа нь ингэх болно. За иймээр үргэлжилж байгаа. Зүрхнийхээ зүүн талаас нь эхлээд тойргоор зураад зүрхнийхээ үзүүр өсөд нь авчирна. За дахиад ийм. За. За одоо ингээд мандаа бүдэгч дууслаа. Одоо харин бөнөгөө ишийн зурна. За одоо ингээд манай ерөнхийдөө бүдэгч зураг маань дууслаа. Одоо будах цаг. Бид нарт ийм өнгийн харандаа хийх болно. Нэрлэр. За энэ улаан өнгө байна, ягаан өнгө байна, нэмэн ногоон өнгө байна. Энэ тод богино ногоон өнгө байна. За эхлээд иш хэсгийг будаж эхэлцгээе. За одоо энэ тод ногоон өнгөгөө ингээд эхлээд яваад өгье. Ингээд сүйдэг хэсгийг л болгож ин гэсэн үг л дээ. За дараа нь нэмэн ногоон өнгөө энэ хэсгийг нэгэ бодоод өгнө. За Ингэж бодвол илүү бодит юм шиг харагддаг. За одоо навчаа бодоцгаая. Навчийг бол тод ногоон өнгөөгөө хөнгөн дагаад будахад гоё болно. За одоо хамгийн чухал дэлбийн хэсгийг бодоцгаая. За эхлээ улаан өнгөөгөө ингээд хоёр талын хэсгийг нь ингээд жоохон бодоод өгнө. Хөнгөн дагаад. За одоо бид нар ягаан өнгөгөө энэ хэсгийг нь будна. За ийм боллоо. Одоо бүгдээгээ улаан өнгөөгөө энэ хэсгийг нэгэ бодоод өгчихгүй. За хоёр талын энэ босон хэсгийг нь жоохон чанга дагж будаад энэ хэсгийг нь болохоор хөнгөн дагаа будах байгаа. За одоо энэ хэсгээ жоох ингээд улаан дуу болгоод өгье. За одоо энэ хэсгийг бодож эхэлцгээе. За одоо ийм болсон байна. За миний энэ лабогтэй хосолж байгаа гэдтэй. За за. За миний бичлэгтэй хамт байсан баярлалаа. Тэгээ баяртай.